За 10 дугаар бодлого. За энэний утгыг ол буюу за бас мөн л энэний хариу хидвэ гэсэн утгатай бодлого байх нь. За тэгэхээр энэ чинь хоёр үржүүр байна. За тус тусад нь бодъё. За 7 логарифм 7 тангс 30 градус гэсэн мэн. За тэгэхээр эндээс логарифмын чанараар бол за логарифмын ямар чанар вэ гэхээр энд а логарифм а суурьтай б тэнцүү б байна гэдэг чанараар за энэ нь шууд тангс 30 болох нь байна. За дараагийнхын бодох юм бол за 7 логарифм 7 суурьтай катангенс 30 градус гэсэн байна. За тэгэхээр за энэ мөн л адилхан яг энэ чанараараа энэ чанарыг энд хэрэглэх юм бол энэ нь катангенс 30 градус болох нэ. За тэгвэл одоо энэ бодлого маань өөрөө цаашлаад ямар бодлого болж хувирч байна вэ гэхээр тангенс 30 градусыг өрчих нь катангенс 30 градус болж байна. За тангенс гэдэг нь бол синус 30 градусыг хуваах нь косинус 30 градус гэсэн үг. За катангенс гэдэг нь косинус 30 градусыг хуваах нь синус 30 градус гэсэн үг. За эндээс тэгвэл хураагдаад хариун нэг болох нэ. За тэгэхээр 10 дугаар болон хариу нэг буюу C байх нэ. За эндээс мөн нэг зүйлийг нэмж хэлэхэд катангенс тангенс альфаг катангенс альфагаар үржүүлсэн үржүүр нь ямагт нэг байна. Ягаад гэвэл бид одоо энэ таарсан. За үүний дагуу бүгд хураагдаад нэг гардаг байх нэ. За тэгэхээр энэ бол тригонометрийн үндсэн адилтгалуудын нэг. За тэгээд нэг одоо цэжлэх даваарай.